Эрүүл мэндийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг эхлүүлж байна. Дэлхийн чиг хандлага Эрүүл мэндийн даатгалын цахим систем буюу одоо энэ үйл ажиллагаа бол энэ оны Эмийн зохисгүй хэрэглээмийн асуудал бол ер нь бас нэлээд түгээмэл. Сайн бацгаана үзэгчдээ 120 эрүүл мэндийн хэлэлцүүлэг нэвтрүүлгийнхаа альж дугаарыг эхлүүлж байна. Өнөөдөр бид нэвтрүүлгээрээ зүрх судасны тусламж үйлчилгээний чанар хүртээмж гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар зочдоо урьж ирүүлээд байгаа. Ингээд 600-ийн их студид ирсэн зочдоо танилцуулъя. За, оюун хан эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга, төмөр очир улсын 3 дахь төрөмлөгийн дарга, ганц цэцэг нийслэлийн эрүүл мэндийн газрын эмнэлгийн тусламжийн албаны даргаар ажиллаж байгаа. За, Бат гэрэл улсын 3 дахь төрөмлөгийн эрдэм шинжилгээ сургалт хамтын ажиллагаа эрхэлсэн орлогч дарга, Мөнгөн чимэг улсын 3 дахь төрөмлөгийн зүрхний төвийн даргаар ажиллаж байна. За, ингээд хамгийн гол нь өнөөдрийн бидний ярих гэж байгаа сэдв бол би халуун сэдв гэж бодож байна л да. Яагаад гэвэл нийгмийн эрүүл мэнд, нийтийн эрүүл мэнд, бүх нийт ард иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаална гэдэг бол нийт ард иргэдийн дунд ямар төрлийн өвчлөл хамгийн их байна вэ? Тэрийг яаж одоо багасгах уу, бууруулах уу, урьдчилан сэргийлэх үү гэдэг бол эрүүл мэндийн салбарын эхний одоо толгойн өвчин байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдрийн бидний ярих гэж байгаа зүрх судасны өвчин бол одоо нас баралтын өвчлийн одоо эхний 5 одоо байранд орж байна л энэ зүрх одоо шалтгаан халдвар тус өвчлийн шалтгааны одоо өвчлөлийн бас эхний 5-д орж байна л гэн ингээ ярихаар яа харахгүй энэ сэдвэр бол хэдүүлээ одоос ярилцах цаг, хилцэх цаг нь болжээ гэж ингэж бодож байна. Тэгэхээр ер нь зүрх судасны өвчин хамгийн их болоод байгаа шалтгаан одоо аливаа юм чинь учир зүйг байгаа шүү дээ. Тэр нь одоо юу юм бол гэдгээс бас үзэгчтэй ихлэ мэдээлэл хүргэе тийм ээ. За, төмөр очир дараагаас эхлэх үү. Яг эмнэлэг бас хариуцж байгаа хүнтэйгээ хамгийн ойр ажилладаг гэдэг утгаараа тийм. Тэгэхээр ер нь бол улсын 3 дахь төвийн эмнэлэг үндэсний хэмжээний зүрх мэдрэлийн лаборатори эмнэлгийг гүйцэтгэн ажиллаж байна. Тэгэхээр сүүлийн жилүүдэд энэ зүрх судасны өвчлөл бол жилээс жилд одоо өснө нэмэгдэж залуужих юм хандлагатай байна. За, энэ нь бол одоо юутай холбоотой байна гэхээр Монгол улсын одоо нийгмийн эдийн засгийн байдал, за хүн амын одоо эрүүл мэндийн боловсрол, эрүүл мэндийн хариуцлага тий. За, тухайлбал одоо арх тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, за өөх тосны одоо тий хэрэглээ гэдэг уламжлалт одоо энэ бас ёс заншилтай холбоотойгоор зүрх судасны өвчлөл бас өсөн нэмэгдэж байгаа юм шалтгаан байна. Тухайлбал одоо яг албан тоогоор бол сүүлийн одоо 20 гаруй жил зүрх судасны өвчлөл хүн амын нас баралтын тэргүүлэх шалтгаан болсон хэвээр байгаа. Хүн амын одоо халдвар тус өвчлөлийн одоо тэргүүлэх 5 шалтгаан одоо 3 дугаар байрт одоо тогтмол одоо тий зүрх судасны өвчлөл нэмэгдэх юм одоо хандлагатай байна. За. тэгэхээр энэ асуудал өнөөдөр зөвхөн Монгол улсад болж байгаа нь бас үгүй юм л та. Тэгэхээр дэлхийн нийт бол 21-р зуунд энэ халдвар тус өвчин, насжилт гэдэг энэ хоёр асуудалтай холбоотойгоор нэлээд олон сорилтуудтай тулгарч байгаа. Энийг одоо бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр ер нь нас баралтынхаа хувьд ингээд аваад үзэх юм бол дэлхий дээр жилдээ одоо энэ зүрх судасны өвчлөлөөр ихэд нийт нас баралтын одоо бараг 70 орчим хувь нь энэ рүү одоо явж байгаа. Тэгээд одоо энээсээ цаашаа нийт хүн амаа аваад үзэх юм бол одоо ирэх 10 жил одоо 2050 он гэхэд нийт хүн ам маань 60 ба түүнээс дээш нас руу явах хандлага руугаа бас нэмэгдэж байгаа. Ингээд аваад үзэхээр угаасаа нас дагж гардаг өөрчлөлт зүрх судасны өөрчлөлт байдаг, өвчин нэлээх байдаг. Тийм учраас хоёр одоо үндсэн шалтгаан байна гэж үзнэ. Нэг нь халдвар тус өвчний одоо үндсэн шалтгаанууд болж байдаг. Хоол, хүнс, одоо хөдөлгөөн гих зэрэг төмөр очир даргын хэлсэн шалтгаанууд байгаа. Тэгээ энэ бүгдийг одоо бид нар анхаарч үзээд тохоо одоо үйл ажиллагаануудаа хийх ёстой гэж одоо үзэж байгаамаа. Ганц цэцэг дарга ер нь бол нийслэлийн хэмжээнд бол хөдөө орон нутгийг бодвол илүү их өвчлөл бас хотчлолтой холбоотой хэрэглээ, энэ стресс бухимдалтай холбоотой илүү байдгийн болов уу гэж анзаараад байдаг. Зөв үү? Ер нь ямар байна? За, зөв. Сая бол яг оюун хан дарга маань хэллээ, төмөр очир дарга маань ч бас хэллээ. Үнэхээр өнөөдөр хүмүүсийн маань төвлөрөл бас нийслэл хотод маань төвлөрсөн байна. Хүмүүсийн маань шүү амьдралын хэв маяг бол өөрчлөгдсөн. Үнэхээр хөдөлгөөний хомсдол байна. Хорт зуршлын хэрэглээ өстой тий арх нөхөс нэмэгдсэн байна. Өшөө хооллолт одоо бэлэн хоол руу бас илүү бас одоо бас орсон. Одоо ерөөсөө ажлын төлөө гэж гүгээд одоо нөгөө нэг амьдрал гэдэг юм маань бас тодорхой хэмжээнд одоо бас орхигдоод хэвчлэх нь ч одоо бас хайшин тийм ээ. Ерөөсөө хүмүүсийн амьдралын хэв маяг өөрчлөгдсөнтэй холбоотой. Өшөө энэ стресс бухимдалтай холбоотойгоор энэ зүрх судасны өвчлөл нэмэгдэж байна. За, тухайлбал одоо манай нийслэл бидний зүрх судасны өвчлөл манай бидний анхаарлын гол төвд бас байдаг. За, ягаад гэвэл статистик үзүүлэлтээс ингээ харахад бол ер нь бол
жил болгон одоо зүрх судасны өвчлөл бол нэмэгдэж байгаа. 2001 оноос хойш ер нь тууштай бол буурахгүй байна. За тэгээд ингээд өвчлөлийн байдлыг ингээд хараад үзэхэд бол манай тэргүүлэх одоо 5 өвчлийн 3 дугаарт бол одоо манай зүрх судасны өвчлөл одоо манай нийслэлд бол зонхилж байна. За гэтэл бол нас оролтын бүр 1 дугаарт жигсэж байгаа. За гэтэл өшөө бас хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн маань одоо бас ингээд тэргүүлэх шалтгааныг үзэхэд бол манай дээр бол 2 дугаарт бол явж байгаа. Тэгэхээр энэ маань ерөөсөө бидний гол анхаарлын төвд бол байсаар байгаа. Тэгэхээр би одоо бол зүрх судасны өвчлөлтөөр бол анхаарал хандуулаагүй хандуулаад олон жилийн одоо бас үйл ажиллагаа явуулсны үндсэн дээр бол бас л зүрх судасны өвчлөлийг бууруулах тал дээр бол 3 дугаар эмнэлгийн зүрхний төвийнхэн бол нэлээд сайн ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Гэхдээ одоо яг бодит байдал энэ ачаалал тий одоо эмчнэр хүмүүс маань ярьлаа. Тэгэхээр энэ хоёрыг бас ямар одоо хамгийн бэрхшээлтэй хүндрэлтэй байгаа асуудал нь юу харагдаж байна? Зүрх судасны эмчнэр бүгдээрээ Монголын зүрх судасны эмчнэр яг нэг баг шиг ажиллаж чаддаг болсон 3 дугаар төвөмлөгийн зүрхний төвтэйгээ. Үүний ачаар бас сүүлийн 7 жил нас баралт огцом дорвитой буусан гэж хэлж болно. Харин одоо тархалт нь бол тэгтлээ сайн бууж чадахгүй. Энэ бол мэдээж хэрэг нийгмийн эрүүл мэндийн асуудал. Хүмүүсийг энэ чиглэлд боловсруулах, мэдлэг олгох хэрэгтэй. Сургалт сурталчилгаа хийх хэрэгтэй. Тэгжээж энэ бол буурхан дамжиггүй. Манай зүрхний төвийн хувьд бол хүмүүс манай эмчнэр бол сүүлийн одоо нэг 10 жил бол маш сайн олон шинэ технологи, шинэ эмчилгээний арга барилыг дээр нэвтрүүлж байна л да. Жишээлбэл зөвхөн нодон жил ихтэл 14 шинэ төрлийн эмчилгээ үйлчилгээ нэвтрүүлсэн байгаа байхгүй шинэ технологи. Тэгэхээр энэний зэрэгцээгээр энэ шинэ одоо эмчилгээний арга барил технологи нэвтрэхийн зэрэгцээгээр энэ эмчлэгдэж байгаа хүмүүсийн энэ чиглэлээр эмчлэгдэж байгаа хүмүүсийн тоо ихсэж байна. Тоо ихсхийн зэрэгцээгээр хүмүүс одоо нөгөө цаг бусын нас баралтанд тий өртөх нь бага цаг зураар энд хэн багасч байна. Гадаадад энэ чиглэлээр эмчлүүлэх гээд явах нь бууруулж байна. Энэний хэрээр одоо дотооддоо хөрөнгө мөнгө нь үлдэж явах жишээтэй. Манай зүрхний эмчнэр бол одоо орон нутагтай хамт ажилласны ачаар бол шаардлагагүй хот руу тэмүүлсэн тэр их урсгалыг зогсоож чадчихна. Эрт үедний илэргүүлж чадчихна. Энэ чиглэлд бол биднэрт бас олсон амжилт хүрсэн үр дүн бас байгаа л. За Тэгэхээр сая мөнгөний чимиг дарга маань хэллээ шүү. Тэгэхээр бид нэр энэ бүх ажлыг ингээ хараад төлөвлөд явж байна. Тэгээ ямар төлөвлөлтүүдийг хийж байна вэ гэхээр ерөөсөө Монгол улс доктортой хөгжлийн үзэл баримт 2030 гэдэг баримтчийг гаргасан. Тэгээ энэ баримтчигтээ одоо яг өнөөдөр 2018 оны байдлаар 10,000 хүнд 18.9 байгаа энэ зүрх судасны өвчний шалтгаантай нас оролтыг бид нар 2030 онд 14 болгож буулгана гэдэг айгүй юм амбицтай. Нөгөө талаас харахад богино хугацаанд хийх гэж зорьсон маш их том зорилтыг тавьсан байна. Тэгэхээр энэ том зорилтыг ингээ харахаар сая эмчнэрийн ярьж байгаа энэ их технологиг нэвтрүүлж байгаа энэ их үйл ажиллагааны маань тэнд нөлөөтэй боловч яг мөн чанар дээр хүн болгон одоо иргэн болгон гэр бүл болгон хүүхдээ бүр багаас нь эхлээд эрүүл зан үйл сургах хоол хүнсийг нь хангах тэр одоо дасгал хөдөлгөөнөөр хичээлүүлэх асуудал эднийг бас дэмжиж өгөх ёстой. Тийм учраас төрөөс эрүүл мэндийн талаарх баримтлах бодлогодоо бид нар энэ хүүхдүүдийн эрүүл мэндийн хичээлийг эхнээс нь явуулъя. Тэр дотор нь яаж энэ зүрх судасны өвчин, хавдар энэ бусад өвчинд хүргээд байгаа шалтгаанд нь өвтүүлэхгүй байх сургалтуудыг явуулъя гэдэг асуудлыг хийгээд одоо ерөнхий боловсролын сургуульд бид нар заагаад явж байна. Одоо энийг өшөө бид нэг алхам ахиулаад сургууль ерөнхий боловсролын сургуулийн өмнөх цэцэрлэгийн насны хүүхдүүдэд энэ асуудыг сургах хэрэгтэй байгаа. Тэгтэл ерөнхий боловсролын сургуульд төгсөөд гарсан хүмүүс яах вэ гэдэг асуудал гарна шүү дээ. Тэгэхээр нөгөө талд нь бид нар фитнес болоод спортын одоо чиглэлээр хичээлж байгаа энэ хүмүүсийг эрүүл мэндийн даатгалаар нь уялдуулж өгөх асуудлыг хийж өгсөн. Тэгээ энэ жилээс эхлээд хүмүүс фитнесийн клубт одоо хичээлээд эрүүл мэндээ сахиж байгаахын төлөө эрүүл мэндийнхаа эрсдлийг бууруулж байгаахын төлөө даатгалаасаа одоо тодорхой хэмжээний бас мөнгө авах ийм асуудал явж байгаа. Уг нь бол эрүүл мэндийн эрсдэл төрсний дараа бид нар эрүүл мэндийн даатгалын мөнгийг өгөх зорилготой зарчим нь хэдий тийм боловч бид нар ард иргэдийнхаа өнөөдрийн эдийн засаг санхүүгийн аливаа асуудалтай холбоотойгоор хүмүүс учрах одоо санхүүгийн эрсдлийг багч гисэн одоо багасгаж ийм үйл ажиллагааг дэмжиж өгч байгаа. Тэгж чадах юм бол эргээд бид нар үр дүнгийн
энэ эмчнэр маань тэр олон өвчсөн хүнтэй биш эрүүл хүн ам нэмэгдэж өвчлөл нь буурна гэдэг энэ хандлагаараа бас бодлогоо явуулж байгаа. Батгэрэл дараа тэгэхээр ер нь сургал сурчлага тэр олон нийтэд танин мэдүүлэх гэдэг бол хамгийн чухал. Дээр нь одоо нөгөө жинхэнэ мэрэгжлийн мэрэгсэн чадварлаг эмч боловсон хүчний дутмагшил бас байгаагүй юу? Тэрэн дээр одоо яаж нэмэгдүүлэх шаардлага байгаа эдэр гэдгийг бол та нар мэдээж судалж харж байдаг бах тий. За би сая хүмүүсийн ярьсан дээр нэмээд ер нь зүрх судасны өвчин дотор хамгийн дийлэн хувийг бол цусны даралт ихсэлд эзлээд байгаа байхгүй юу? Монгол хүмүүсийн дунд. Тэгээд цусны даралт яагаад ихсээд байгаа юм гэхлээр манай хүмүүсийн яг өдөр тутмын амжиргаатай холбоотой. Яагаад гэхлээр бид нар уух юм дотроо давс хийдэг. За тамхиг их хэрглэж जैन. Дээр нь амтны гаралтай өөх тос их хэргэлдэг байхгүй. Тэгэхээр энэ гурван үндсэн хүчин зүйл бол судасыг дотроос нь маш их гэмтээд. Тийм учраас цусны даралтыг манайхан ерөөсөө бас өвчин гэж боддоггүй, тоолгүй орхичдаг байхгүй. Зүгээр л нэг даралт ихсчил байдгийн бууж байдаг. Ихсгэр нэмээ уудаг, ихсгүй болохоор нэмээ хайчдаг. А гэтэл нөгөө зүрх судасны өвчнүүдийг бусад өвчнүүдийг үүсгэж байгаа хамгийн гол хүчин зүйл чинь бидний хувьд бол цусны даралт байгаа байхгүй. Тэгэхээр цусны даралтын эсрэг арга хэмжээ авахгүй бол бид зүрх судасны өвчнөд тэмцэхэд бас айгүй хэцүү. Тийм учраас улсын 3 дугаар төв имлэг бол сүүлийн 3 жилийн хугацаанд цусны даралт ихсэлтийн хэмжээнд үндэсний хэмжээнд хаан банк самтай хамтраад аян өрнүүлээд явж байгаа нэг юм байна. Нөгөө талаар бас би бас саяхан нэг их сонирхолтой судалгаа үнэлсэн л да. Тэр судалгаа юу гэж байгаа вэ гэхээр ил галт төлдөг хүмүүс зүрх судасны өвчнөр их өвддөг юм байна. Өртөмтгий байдаг юм. Тэгээд манай Монгол улсын хэмжээнд Улаанбаатар хотын хэмжээнд чинь бид 120 гаруй мянган өрх гэрт галдаг байшинд амьдардаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид тэр нөгөө ил галаас гарч байгаа нүүр сүчлийн дутуу шатлалтанд өртөөд судас маань бас дотроосоо гэмтээд байгаа гэсэн нэг юм. Хоёр дахь нь манай агаарын бохирдол байгаа тий. Өвлийн утаа, дээр нь машины төвжирэлтэй холбоотойгоор агаарын бохирдол маш байгаа. Энэ бол хүмүүсийн судасыг дотроос нь маш их гэмтээж байгаа ийм эрсдэлт хүчин зүйл байгаа байхгүй. Тэгэхээр энэ эрсдэлт хүчин зүйлүүдийг багасгахгүй бол бид зүрх судасны өвчнөд тэмцэхэд бас айгүй хэцүү. За нөгөө талаар нэг ясандаа одоо энэ зүрх судасны өвчин бол нийгмийн энэ нөгөө хүчин зүйлүүдтэй хамгийн их ойрхон холбоотой байдаг. Эрүүл мэндийн салбарын асуудал биш. Салбар хооронд маш их уялдаа холбоотой ажиллахгүй болохгүй. Нийгмийн амьдралын өөрийнх нь чанартай бас холбоотой асуудал байх гэдэг шүү дээ. Нөгөө талаар зүрх судасны эмчнэрийн хувьд бол улсын 3 дугаар төв имлэг бол эрүүл мэндийн яамны харьяа сургалт эрхлэгч байгууллага байгаа. Үндэсний хэмжээнд нийт 11 чиглэлээр дээр нь төрөлцсөн мэргэжлийн 8 чиглэлээр сургалт явуулдаг ийм байгууллага. За бид жилд яг зөвхөн зүрх судасны чиглэлээр жилд давхарсан тоогоор 400-аас 500 хүн өөрөөр хэлбэл Монгол улсын 21 аймаг 9 дүүргийн зүрх судасны эмчнэрийг авчирч улсын 3 дугаар төв имлэгт одоо сургадаг гэсэн. За энэ 500 орчим хүмүүсийн мэрэгшүүлдэг гэсэн. 500 орчим хүний 10% нь манай өөрийн үндэсний манай эмнэлгийн эмчнэр байгаа. Тэр эмчнэр хаан сурдаг вэ гэхээр өндөр хөгжилтэй гадаад орнд өөрөөр хэлбэл лавлгаа шатлын эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүд учраас өөрсдөө өндөр хөгжилтэй оронд очиж сурдаг. Орон нутгийн эмчнэр, дүүргийн эмчнэрээ өөрийнхөө зүрх судасны төв дээр авчирч төвлөрүүлж сургадаг гэсэн. Нэг юм. Тэгээ бид одоо сургалтыг бол 2 үндсэн чиглэлээр явуулдаг. Тэгэхээр өөрсдийнхөө эмчнэрийг гадаадын өндөр хөгжилтэй оронд тавьж сургаад дараа нь багш нарыг нь өөрийнхөө эмнэлэгтэр урьж авчираад зочин профессор гээд урьж авчираад өөрийнх нь хийж чадахгүй байсан юмыг хийж чадж гэнэ үгүй гэдгийг хоёр урсгалтай сургалтыг явуулдаг. За тэгээд сургалтыг явуулахад бол бид төрийн сангаар эрүүл мэндийн яамны дэмжлэгтэйгээр төрийн сангаар хүмүүсээ гадагш нь явуулж гэн. За дээр нь байгууллага шууд 3 дугаар эмнэлэгтээ хот гэрээтэй байгууллагатай гадны өндөр хөгжилтэй эмнэлгийн их сургуулийн эмнэлэг рүү явуулж байна. За дараа нь төсөл хөтөлбөрийн хүрээнд өөрөөр хэлбэл Люксембургийн төсөл, бүгд найрамдах Солонгос улстай хамтарч байгаа сөүл төслийн хүрээнд гээд эмч мэрэгчлэнүүдээ сургадаг. Одоо бид энэ зүрх судасны Монгол улсын зүрх судасны төв байгуулснаар өөрөөр хэлбэл гадагшаа явуулахгүйгээр энэ зүрх судасны төв дээр хүмүүсээ авчирч сургах орон нутгийн бүх эмчнэр. Энэ ийм тэгэхээр яг Батгэрэл дараагаар би яагаад энийг яриулсан гэхээр ер нь зүрх судасны өвчлөл тэрийг ангаах, урьдчилан сэргийлэх энэ өвчлөлтөд тэмцэхэд манай эрүүл мэндийн салбарын хөл алдж ядгийн биш байгаа гэж бас үзэгчд маань тий ер нь эмчнэрийн маань ур чадвар чадварчуулах талдаа ямар одоо бодлого, ямар үйл ажиллагаа явуулж идэм бэ гэдгийг мэдүүлэхүүднээс бас саяны мэдээлэл өглөө. Их сайн сургалтуудыг сайн явуулд юм байна. Эмчнэрт бол асуудал байхгүй юм байна. Гэхдээ зүгээр түрүүн төмөр очир дарга хэлсэн залуучж जैन бүр
өсвөн нэмэгдэлт бол одоо хувиар ярих юм бол хэд дахин одоо 10 жилийн юм уу 20 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол их нэмэгдэж байна гэж байна. Тэгэхээр энэ бол ёстой л одоо нөгөө нэг одоо 10 20 жилийн өмнө маний 10 жилийн хүүхэд байхад нэрээ амьдрал ер нь нэг идэх хоолтой өмсөх хувцастай л бол өөр юун санаа зовдгүй нэг тийм стрессгүй амьдрал байлаа. Одоо гэтэл хүүхдүүд ч гэсэн ингээл нэг тийм утас оролдоол одоо бүхэл амьдрал нь ингээл нэг нервний хүүхдүүд маань ч гэсэн нэг юм уур уцаартай ч болсон юм шиг. Тэгэхээр энэ бүхэн нөлөөлж ил байгаа байх л та. Тэгэхээр энэ залуучууд байгаагийн бас учир шалтгаан. Тэгээд энэ өсвөн нэмэгдэж байгаа энэ хурдыг бид нар юугаар даван туулах юм? Яаж одоо тэр хүмүүсээ тэр өсвөн нэмэгдэж байгаа тоог нь одоо өвчлөлийн бууруулахын гэдэг дээр бас бодлого байгаа болов гэж бодоод байна. Энэ дээр энийг гол шалтгаан бас нийгэмд эзэсхийн одоо байдалтай холбоотой. Ер нь бол дэлхийн энэ зүй тогтлороо бол одоо хөгжиж байгаа болоод хөгжингүй орнуудын түвшинд бол бас энэ халдварт болон халдвартаас өвчний өвчлөл бол нэлээд өндөрт бол тооцогдож байгаа. Тэрэн дотор бол зүрх судасны өвчлөл бол зайлшгүй орж байгаа. Тэгэхээр ер нь энэ залуужж байгаа гол шалтгаан бол нийгмийн хөгжлөд дагаад амьдралын нөгөө буруу хэвшил, хөдөлгөөний хомсдол тэгээд арх тамхины хэрэглээ, нийгмийн стресс за тэгээд монголчуудын төрөний хэлдэг давсны хэрэглээ ийм одоо зүйлстэй бас холбоотой. Тухайлбал одоо 3 дугаар эмнэлэгт бол 19 настай тархины харвалт ирж байна. 24-25 настай зүрхний шигдээсийн тохиолдол орж ирж байна. Энэ бол үнэхээр одоо харамсал. Бид нар бол одоо 25-6 жилийн өмнө эмч болсон хүмүүс тэр үед бол зүрх судасны өвчл бол настай хүмүүс их хвчлээ одоо үйлчлүүлдэг. Тэгээ зүрхийн шигдээс гэрээ хөгшин хүмүүсийн л тусдаг өвчин гэж байна. Одоо ер нь бол 35-аас 50 орчим насны хүмүүс өдөр тутмын юм асуудал болчиход байгаа. Тэгэхээр энэ бол ерөөхдөө бол зайлшгүй одоо нийгмээрээ одоо тийм үү системээрээ улсаараа бас ингээд анхаарал тавьж одоо цогц бодлого хэрэгжүүлж байгаа. Энийг өшөө тал талаасаа эрчимтэй дэмжиж бол ажиллах шаардлагатай. Зүрх судасны энэ өвчлөөд байгаа тэр цусны даралт ихсэлтийн одоо хүндрэл болох тархины харвалт, зүрхний шигдээс гэдэг ийм хүндрэлүүд өгч нас барах тохиолдлууд бол жилээс жилд нэмэгдэж байна. Тухайлбал одоо цусны даралт ингээ хяналтгүй явснаасаа огт хянуулахгүй яваад тархинд нь цус харваж ирээд эмчлүүлж байгаа тохиолдол маш их байна. Тэгэхээр яг энэ зүрх судасны тусламж үйлчилгээнийхээ энэ хүндрэлээ дагаад мэдрэл тарих одоо мэдрэлийн мэс заслын тусламж үйлчилгээний ачаалал нэмэгдэх нэг эмнэлэг дээр одоо их төвлөрөх ийм асуудал бас тулгымцсан асуудлын нэг хэвээр байна. Ер нь хүрэлцээгүй байдлаасаа болоод гэдэг юм уу тэр чинь ингээд ачаал маш их болж штэ. Гэтэл яаралтай хагалгаанд ормороод яаралтай тусламж үзүүлмээр байдаг. Нөгөөнийг одоо аппарат гэдэг юм уу хүн хүчний ингээд юу гэдэг юм хүчин чадлаасаа давсан ачаалал орж ирээд байхаар алдаа гарах гэдэг юм уу хүнээ тэгэл тэр чигтэн тавиад туух бол нөхцөл ер нь бүрдчин үстэй энэ ч одоо тийм гарахаар хэцүү дээ. Одоо техник тоног төхөөрөмжийн одоо хангалтууд үе шаттай хөрөнгө оруулалтууд хийж байгаа. За хүний нөөцийг одоо одоо урдны одоо 5 жил 10 жилээс илүү одоо гадаад дотоодд сургах чадварчлах юм үйл ажиллагаа бүх шатанд бол бодлогоор хэрэгжиж байгаа. Гэхдээ хүн амын маань одоо бас Улаанбаатар дахь төвлөрөл за хүн амын өсөн нэмэгдэлт тэгээд энэ нийгмийн одоо сүүлийн одоо бүх одоо хүчин зүйлстэй холбоотойгоор одоо яг аргагүй зүрх судасны өвчлөл бол өсөн нэмэгдээд байгаа. Тэгэхээр хүндрэл эрсдэл бол гарах магадлал бол ингээд байж байгаа. Хүндрэл эрсдэл өгөөд байгаа шалтгаан нь бол эрүүл мэндийн хариуцлага бас ихсвол байна. Эрүүл мэндийн боловсрол ихсвол байна. Хэдийгээр одоо эрүүл мэндийн энэ бол эрүүл мэндийн ганц салбарын бол ажил биш. Бүх нийгэм бүх салбарын хамтын ажиллагааны одоо үр дүнд одоо хувь хүн өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө хяналт тавьдаг, хариуцлагатай байдаг. Тэр эрсдэлд хүрэхгүй байх одоо тэр одоо бүх одоо менежер өөрсдөө хийж сурах л одоо гол чухал байгаа. Өвдөд одоо харвцаа хойно биш, зүрхний шигдээс өгцөө хойно биш, эрсдэлт хүчин зүйлээсээ татгалзах одоо тэр бас давсны хэрэглээ, арх тамхи одоо хөдөлгөөн ингээд бүх одоо юм зохицуулж л одоо ялангуяа юм нотлоон цойрлсон эрүүл мэндийн лавлгаа зөвлөгөөг бас авснараа өөрсдийнхөө амьдралын хвшлийг бас өөрчлөх нь болж чухал байна. Ганц цэцэг дарга тэгэхээр ер нь нийслэлийн хэмжээнд ингээ явуулж байгаа энэ зүрхний одоо судасны тусламж үйлчилгээний чанар өнөөдөр ямар байна, хүртээмж ямар байна гэдээ асуух юм бол за яг нь нийслэлийн хүрээнд л яриа л да. Тэгэх юм бол ер нь ямар байна гэсэн тооцоо судалгаа гарч байна. Харин би яг түрүүн бас хэлсэн тийм үнэхээр бас яг манай нийслэлийн гол асуудал бас. Тийм учраас бид нар тухайлбал манай 2005, 2009, 2013 оны халдвар тус өвчний эрсдэлт хүчин зүйлийн судалгаа байдаг.
Тэр судалгаан дээр болохоор юу гэж гарсан бэхээр тэр ингээд 5 жилийн мөчлгүүдтэй хийхэд судалгаан дээр бол цусны даралт ихс хөвчин бол ерөөсөө буугаагүй байна. Гэтэл тэр цусны даралт ихс хөвчтэй гэж гарсан хүмүүсийн 70% нь өөрийнхөө бол тэр цусны даралт хөвчтэй гэдэг мэддэггүй. Гэтэл тэндээсээ 22.1% нь л зөвхөн эмчид үзүүлсэн байна. За тэгээ эмчид үзүүлснээсээ болоод ингээд яг өөрийнхөө хяналтыг бол доктортой одоо зохистой төвшөнд бол даралтныхаа ямиг ууж хянаж байгаа бол зөвхөн 7.4% байна гэсэн ийм дүн байгаа. За тэгэхээр бид нар энэ дээр болохоор бас хамгийн одоо гол анхаарал бол бид нар бол ерөөсөө зүрх судасны өвчлөлийн гол анхаарал хандуулсан юм бол цусны даралт ихс өвчнөөс сэргийлэх ажил. Тэгэхээр бид нар энийг бол 2017 оны 8 сараас эхлээд бид нар оном сантай хамтраад одоо яг эрүүл мэндийн анхан шатны төвшөнд зүрх өвч судасны өвчлийг одоо зохилон тохиолдох зүрх судасны өвчл буюу артерийн даралтыг гипертензийн өвчний одоо эрсдэлрүүлгийг бид нар шимжүүлэх. Дээрэс нь бид нар эрсдэлт хүчин зүйлийг нь тодорхойлоод тэгээ эрсдэлт хүчин зүйлээс нь сэргийлэх талаар эмч мэрэгчлэтнүүдээс сургасан. За эмч мэрэгчлэтнүүдээс сургаж өшөө бас нөгөө бид нар яг орчин үеийн сүүлийн одоо тоног төхөөрөмж буюу одоо аппарат даралтны аппаратаар өрхийн эмчүүдэд 100%, совилгчнараа бол 50% ингээ хангасан. Тэгээ одоо тэр маань үзэд гол нь бид нар зөвхөн эмч совилгчаа хамруулаад зогсохгүй. Түрүүн эдгээр маань хэллээ. Зөвхөн эрүүл мэндийн байгууллагын ажилчдын одоо энэ ажил биш тийм ээ. Иргэн өөрөө бас оролцох ёстой. Тийм учраас тухайлбал одоо юу гэдгийг би өстө газ ингээл орж ирэнгуудаа яаралтай орж ирлээ амьсгат зүүн орж ирэнгуудаа би даралтаа үзүүлэгээл эмчээ загинж байгаад би тухайлбал даралтаа үзүүлэх юм бол миний даралтны хэмжээ буруу гарна. За нэг бол миний би одоо давсганда дөрөв шээстэй байж байгаа ч юм уу. Орж ирэнгуудаа би шууд шээчээд хөлөө хачиж суугаад ч юм уу эсвэл даралтаа үзүүлж байхдаа би эмчтэйгээ ингээд яриа суух юм бол миний даралт буруу гарна. Тэгэхээр энэ болгоныг бид нар бол ерөөсөө бас эмч ажилтнуудтай бас даралтыг хэрхэн зөв үзэх вэ? Ямар 8 зарчим байхыг гэдэг бид нар бол зааж сургасан. Гэтэл бол бас нөгөө үнэхээр өнөөдөр бид нар бас зүрх судасны өвчнөөс гадна бид нар маш олон өвчлөл маш их үйл ажиллагаанд байгаа. Тэгэхээр энэ дээр бас манай эмч нарт хэн туслах вэ гэдэг дээр бид нар совилгч нараа, нийгмийн эрүүл мэндийн ажилтнуудаа, өшөө бас манай өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр ажилладаг сайн дөрвөн итгэгчнүүд гэдээ бас байдаг. За тэр хүмүүстэй бас бид нар бас энэ сургалтыг бол зохион байгуулсан. За тэгээ энэ хүмүүсээрээ дамжуулаад сургахаас гадна өшөө бас бид нар иргэдийн дунд иргэн маань өөрөө бас хэрхэн даралтаа зөв хянж өөрийнх нь төлөө бас имээ зөв уух хэрэгтэй гэдэг энэ сургалтуудыг бол бас хийж байгаа. Оюун дараа та түрүү нөгөө фитнесийн төвүүд мөвтөөс ингээм хамтын ажиллагаа явж гин гэсэн шүү дээ тий. Эрүүл мэндийн даатгалын сангаас бас зохион хэмжээнийх нь урамшуул нь гараад ч гэдэг юм. Ер нь энэ нөгөө яг зорилттой бүлэг буюу бас айл өрх болгон гэртээ нэг тийм даралтын аппарат бас авчих болцоогүй айлууд байна шүү дээ тий. Өрхийн эмнэлгүүдээс нь судалгаа авч байгаад эднийд нэг 50-аас дээш гэдэг юм уу 40-с насны 3 хүн байдаг айл учраас эдний гэрт нэг даралтны аппарат өгчиж гэдэг юм уу. Нэг тийм боломж байж болох уу төсөл хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулад ч гэдэг юм уу. Яг нэг тийм зорилттой бүлгүүдэд тэрнээс биш бүх айл өрхүүдэд гэж байгаа юм шиг л тий. Нэг тиймэрхүү юм байгаад өрх өөрөө гэртээ л нэг жоохон эвгүй боллоо өрхийн эмнэлэг орж амжихтай гүйтээ бас асуудал тулгарна шүү дээ. Цус харуулт чинь тий. Тэгэхээр ер нь бол сэргийлт гэдэг рүү л оруулах гэдэг юм. Ер нь нэг юм байдаг л да. Тэгэхээр эрүүл мэнд гэдэг энэ ойлголт ер нь ямар ойлголт юм бэ гэх. Тэгэхээр эрүүл мэнд гэдэг бол дан ганцхан хин нэгэн байгууллагаас тусламж үйлчилгээг авах гэдэг асуудал биш. Эрүүл мэнд гэдэг бол хүн өөрийнхөө төлөө хийж чадах хамгийн сайн үйл авах хэрэгтэй байхгүй. Тэр утгаараа бид нар өнөөдөр юмыг хүлээгээд авах юм бол цаг хугацаа өнгөрчдөг. Харин болцоо боломжондоо аваад хийгээд авах юм бол боломжтой. Зүгээр би ганцхан жишээ хэлээ л да. Эрүүл мэндийн салбарын өнөөдөр нийт байж байгаа байгууллагуудыг хөрөнгө оруулалтын асуудал, барилга байшингийн асуудлыг аваад 2000 оноос одоо өмнөх нь л 80% байгаа шүү дээ. Тэгэхээр одоо 2000 оноос хойш тусламж үйлчилгээний чанар хичнээн өөрчлөлт дэлхийн одоо өөрчлөлтүүд юу болов энтэй аваад үзэх юм бол салбарт одоо орох хөрөнгө оруулалт бол төдий чинээгээр бага байгаа гэсэн. Тэгэхээр мэдээж хэрэг иргэд рүүгээ шууд ийм асуудал дээр салбарын хөрөнгө оруулалт бол явах болцоогүй байдаг. Харин энэ чиглэл дээр манай төрийн бус байгууллагууд, янз бүрийн холбоо, клубүүд, за аж ахуй нэгж байгууллагууд бас их дэмжиж ажилладаг. Одоо жишээлбэл ингээл Rotary клуб гэл байдаг тийм ээ. За манай дэлхийн зүүн гэл байж янз бүрийн олон байгууллагууд байна. Энэ асуудлыг яг тодорхой нэг хэсэг хүмүүсийн асуудлыг шийдвэрлээд явдаг. За манай өрхийн ангаах ухааны тэдний хүчийг бас хамтарч тэдний хүчийг хамтарч ингэж ерөн төрөн Батгэрэл даргач бас хэлсэн. Юу гэхээр энэ ажил бол цогц хамтын ажиллагааны үр дүнд бүрдэнэ. Иргэн өнөөдөр өөрөө те за одоо эмнэлэг байж хахад би яах вэ ингээ бодоод авах юм бол идэж уух юм хамаа намаагүй хэрэглээл явж байгаа юм бол та өнөөдөр 70 наснд одоо хурж болох ёстой тийм өвчнийг 30 наснда аваад ирж байгаа байхгүй. Тийм учраас бид нар энэ эрсдлийг басгах ёстой. Яг өнөөдөр дэлхийн нийтийн одоо тавьж байгаа асуудлаараа өнөөдөр төрсөн хүн бол 120 наслах бүрэн болцоотой.
өнөөдөр төрсөн хүүхэд 120 наслах бүрэн болцоотой гэдэг мэй юу хэлж байгаа гэхээр эрүүл зүүн аваараа яваад ах юм бол болцоотой гэсэн. Тэгэхээр энийг л бид нар эхнээс нь зөв хийх хэрэгтэй. Тэгээд түрүү сайн манай дарга нарын ярьж байгаа юм дотор нэг зүйл байна л да. Юу гэхээр эмч мэрэгчнийг сургах нэг ижил ойлголтыг бий болгох гэдэг. Тэр утгаараа манай энэ улсын 3 дугаар төв эмнэлэг бол зүрх судасны чиглэлээрх Монгол улсын хэмжээнд мөрдөгдөх бүх стандарт, бүх удирдамж, бүх гарын авлага эмчнэрийн бичигтэр он шаргал зүүн заавруудыг гаргаж байгаа юм. Тэгэхээр нэг үгээр хэлбэл эн чинь олон улсын төвсөнд төрсэн мэдээллийг бид нар улс орон даяараа ингээд сургаад явчихаар тэр хүмүүс өнөөдөр анхан шатанд ажиллаж гэнэ үү? Дүүргийн эрүүл мэндийн төвд ажиллаж гэнэ үү? Аймгийн эрүүл мэндийн нэгдсэн эмнэлэгт ажиллаж гэнэ үү? Гихгүйгээр бүгд нэг мэдээлэлээр хүнээ эмчилж байгаа байхгүй. Тэр утгаараа түрүү мөнгөн чимэг даргыг хэлсэн бид нэр сүүлийн 5 жилд нас баралтын хувийг нэмэгдүүлээг байхгүй. Ямар ч гэсэн жоохон ч гэсэн буулгацсан. Өшөө дээрээс нь хөдөөгөөс хот руу ингээд бүх хүн 3-4 хүн нэг хүнийг аваад 3 дугаар эмнэлэг дээр жүзэрхгээ явдаг байсан. Тэр асуудыг зайн онцлогоогоор шийдээд хөдөөгийн аймгийн нэгдсэн эмнэлэгт ажиллаж байгаа эмчтэр маань тэр асуудыг бүрэн дүүрэн оншилчдаг, эмшилчдэг. Бүр ярагтаа бодвол явуулдаг. Ингэснээрээ нөгөө эдийн засгийн санхүүгийн айгүй хүндрэлүүдийг хүртэл бууруулчихж байгаа. Тэгэхээр хувь хүнтэй ч ашигтай, улс орондоо ч ашигтай ийм зүйл болж байгаа. Баярлалаа. Тэгэхээр мөнгөн чимэг дарга зүрхийн төв бол одоо ажиллаж байгаа өстой чадах чинээгээр ямар боловч нас баралтын тоол нэмэгдээг байна гэдэг чинь бол яаж ажиллаж байгаа нь харагдж байгаа. Гэхдээ нөгөө ачаалал одоо нөхцөл байдал өвчлөлийн одоо хувь ихсэн хоёрыг харьцуулах юм бол нөгөө ажиллаж байгаа төвийн маань нөгөө нэг хүчин чадал өөрөө их тийм хязгаарлагдмал хүнд байгаа юм шиг надад санагдаад байгаа. Тийм мэдээлэл байдлаар бид 1.5 дахин одоо дотмог байгаа хүчин чадлын хувьд. Тийм ч учраас өнөөдрийн ер нь бол өнөөдөр бидний өмнө тулгарч байгаа хамгийн одоо хүсэн мөрөөдөж байгаа юм бол зүрхний төвөө байгуулах. Зүрхний төвөө байгуулна гэдэг бол өнөөдөр улсын 3 дугаар төв эмнэлэгт байж байгаа 3 тасаг үндсэндээ 3 тасгийг одоо нийлүүлсэн тэр тусламж үйлчилгээг шинэ орчинд орчин үеийн одоо эмнэлгийн зохион байгуулалттай орчин үеийн одоо 3 зүрхний нээлттэй мэс заслын хаалгааны театртай 4 одоо ангиографийн одоо лабораторитой тийм зүрхний төв байгуулах гэж бид өнөөдөр зураг төслийн хийлгүүлээд ингэ явж байна л да. Засгийн газраас хөрөнгө мөнгө тавигдах байх гэдэг ингээд найдаад ингэ явж байна. Энэ бол бидний хамгийн толгомцсон асуудал байгаа. Хамгийн их мөрөөдөж түтгэж байгаа итгэж найдаж байгаа одоо хөрөнгө оруулалт байгаасаа гэж ямар одоо хувьдаа байшин бариулах гэж энэ чинь улс ард түмнийхээ иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө ийм төв нөгөө нэг бодит нөхцөл байдал нь зайлшгүй ийм үндэсний төвийг том хэмжээтэй хүртээмжтэй хэлбэрээр байгуулах хэрэгцээ шаардлага нь өөрөө үүсээд байна гэж ойлгоод байна шүү дээ. Хэрэгцээ шаардлага нь одоо аль хэдийн үүсчихсэн байгаа. Ер нь хөгжилтэй орнуудын туршлагад харах юм бол зүрхний наривчл одоо тийм өндөр нарийн мэрэгжлийн зүрхний төв байгуулж ийж маш их олон асуудлаа шийдсэн байт юм билээ. Нас баралтын асуудлуудаа энэ төв чинь зөвхөн эмчилгээний төв биш. Сургалт боловсруулалт, бусдыгаа сургах, мессеж түгээх, урьдчилан сэргийлэх бүх юмыг одоо удирдах авч явах цогцоор нь шийдсэн төв байгаа байхгүй. 1 сая хүн амдал нэг том үндэсний төв байх ёстой гэсэн би нэг статистик тоо харж ирсэн. 3 сая хүнтэй юм чинь манайх 3-аас 4 төвтэй болох нь аль хэдийн одоо хийх ёстой асуудал болчихсон. За Төмөргийн засгийн газар бол 18 жил Монгол улсын эрүүл мэндийн салбарын зүрх судасны тусламж үйлчилгээг тууштай дэмжиж ажиллаж байгаа. За яг энэ үр дүнд бол 21 аймаг 9 дүүрэг бол улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрхний төвтөө одоо зайн онцлогоо онлайнаар одоо МНКРТ гэдэг сүлжээтэй шууд холбогддог. Одоо жишээ нь ингээд шөнийн одоо хэдэн цагт ч байсан одоо шууд ховдоос увсаас өвсгөлөөстэй азлагцсан одоо аймагудаас 3 дугаар эмнэлгийн одоо төвтөө шууд харьцах зөвлөгөө авах юм боломжтой болсон байж байгаа. Дээр нь бол ер нь энэ 18 жилийн Люксембургийн зүрхний төв төслийн дэмжлэгийн хүрээнд бол үндэсний хэмжээний зүрх судасны одоо чадварлаг мэрэгчлэлтэн баг бүрэлдэхүүн яг зүрхний хэмжээний. Дээр нь бол 3 дугаар эмнэлгийн одоо зүрхний тусламж үйлчилгээ үзүүлж байгаа тэрнтэй холбогдох тасаг нэгжүүдийн одоо үйл ажиллагааны онцлогийг ингээд түшиглээд үндэсний хэмжээний төв одоо байгуулах юм одоо зайлшгүй юм одоо нөхцөл нь бол бүрдчихэд байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо Люксембургийн засгийн газар Монгол улсын зүрх судасны үндэсний төвийн техник эдийн засгийн урьдчилсан одоо үнэлгээг бол 16 онд бол хийж өгсөн байж байгаа. Өөрсдийнхөө санхүүжилтээр Герман улсын одоо эмнэлгийн одоо барилгын зураг нэгээс тээзэн гарцаа гэсэн үг юм байна тийм. Одоо бол 17 оноос юу явж байгаа нэхэр Люксембургийн бас засгийн газрын буцалтгүй тусламжаар 1.5 сая евро гэдэг маань
4.5 тэрбум орчим төгрөгийн ийм санхүүжилтээр Монгол улсын зүрх судасны үндэсний төвийн барилгын зураг төсвийг хийгээд одоо энэ жил бол ингээд те дуусаад ер нь бол Монголын талд бол гарлуулж өгнө. За энэ үйл ажиллагааг бол ер нь бол өнгөрсөн 16 онд бол эрүүл мэндийн сайд Люксембургтай альчилж санал бол тавьснаар бол зүрх судасны төвийн одоо барилгын зураг төсвийг бол Люксембургаас бол бүрэн санхүүжүүлье гэсэн шийдвэр гараад одоо амжилттай хэрэгжиж бол явж байгаа. Тэгэхээр бол бид цаашдаа бол яг одоо гар дээрээ авсан тэр зураг төсвийнхаа дагуу орчин үеийн те зүрх судасны тусламж үйлчилгээг өндөр түвшинд үзүүлэх, гадаад явж байгаа урсгалыг багасгах те эх орондоо эмчлэх боломжийг улам өргөжүүлэх, үндэсний хэмжээний зүрх судасны мэргэжилтнүүдийг одоо төрөл бүрээр нь чадварчуулах. За энэ одоо бололцоог одоо те бүхэл одоо шатанд үзүүлэх чадвартай юм үндэсний хэмжээний төвөл байгуулах гол зорилгыг бол агуулж байгаа. За засаг түүхэн хөгжлийн хувьд бол зүйл хэлье л да. Монгол улсад одоо энэ орчин үеийн ангаах ухааны салбар хөгжөөд 90 гаруй одоо 100 дахь жил рүүгээ 2 жилийн дараа очих гэж байна шүү дээ. Тэгэхэд энэ хооронд бид нар 90 гаруй жилийн түүхтэй улсын 1-р төв эмнэлгээс 1954 онд улсын 3-р төв эмнэлгийг яг энэ зүрх судас бэлсэл тархины мэдрэлийн чиглэлээр тусгайлан хөгжүүлэх шаардлагатай байна гэд 54 онд гаргаж ирсэн байна. Тэгээд 84 онд зөвлөлт холбоот улсын одоо тухайн үеийн одоо дэмжлэгтэйгээр шинэ байрыг барьж өгчсэн. Ингэж барихтаа тэр зүрх судас тархины мэслийг бас тусгайлан авч үзэж одоо юунуудыг кабинет эдвэрүүдийг бий болгож ирсэн байхгүй. Тэгэхээр одоо өнөөдөр 84 он те өнөөдөр 2019 оныг харьцуулаад үзэхэд хүн ам маань хэд болж өсөв, өвчлөлийн бүтэц ямар болов. Энэ бүгдийг хараад өгөхөд бид зүгээр л нөгөө 84 оныхаа байшин дотор 3 тасаг 10 хэдэн өөр газар энэ тусламж үйлчлэгийг үзүүлээд яваад ах бололцоо нь манай ард иргэдийн хэрэгцээг хангаж чадахгүй болчихж байгаа. Тийм учраас бид нар яг л энэ төвийнхөө энэ уламжлалаараа нэг шинэ төвийг байгуулъя. Энэ төв маань иргэдэд тэр үүсэж байгаа хэрэгцээг үзүүлэхдээ эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангасан байх. Чанартай байх чалданд илүү анхаарч байгаа. Одоо ард хүмүүсийн дунд бас инээдтэй юм гарсан баа шүү дээ. Яриа. Тэр юу гэхээр урд нь бол зүрхээр үхнэ гэж ярьдаг байсан бол одоо зүрхээр үхөө болцсон байх шүү хүмүүсээ цаан чинь зүрхний тусам сайжирсан байна гэдээ ярьж байгаа. Тэгээ эн чинь юу хэлж яах вэ гэхлээр ард хүртэл иргэд ойлгоцсон. Тэр өндөр өссөн тусламж үйлчлэгийг бид нар бас тодорхой хэмжээгээр даатглаас ингээд урамш юуг нь олгоод санхүүжүүлээд ингэхээр өнөөдөр авах хэрэгтэй юм хүмүүс аваад эхэлж байна. Тэгвэл бүх хүн авах л дээ. Авах хэрэгтэй юмаа цаг хугацаанд авах хэрэгтэй. Хоёрдугаар тэр нь чанартай, хүртээмжтэй, аюулгүй байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ утгаараа одоо Монгол улс ч гэсэн яах ч арга байхгүй. Түүхэн хөгжлийнхаа төвд дараагийн том төлөвлөлтийг хийх цаг нэгэнд болцсон гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ төлөвлөлтөн дээр бол засгийн газар мэдээж төсөв мөнгө төсөвтөө суулгаад бариад энэ ажил нь ямар хэмжээнд явж байгаа юм? Яг одоо энэ асуудлууд яригадаад бид нар бас урт хугацааны төлөвлөлтөн дотор оруулаад энэ маань бас явж байна. Мэдээж хэрэг улс орны эдийн засаг аливаа асуудлуудтай холбоотой. Гэхдээ хүн амын эрүүл мэнд гэдэг бол номер 1 асуудал. Эрүүл хүн байж сурна, эрүүл хүн байж ажиллана. Тэгээ эрүүл хүн л өнөөдөр улс орноо авч явна шүү дээ. Тийм учраас бид нар энэ асуудлыг бас их хойш тавихгүй төлөвлөгдөнө гэдэгт итгэлтэй байна. Урт хугацааны төлөвлөлт гэсэн чинь жоохон алсраа явчлаа шүү. Гайг байгаа. Уус хугацаач урт хугацаа маань өнөөдрөөс эхлээд хойшоо явдаг учраас өнөөдрөөс эхэлж байгаа төлөвлөлт гэсэн үг тийм ээ. За. Тусламж үйлчилгээний хүртээмжийг ярихын тулд бид зайлшгүй зүрх судасны үндэсний төв гэдэг ийм институтийн тухай яригдах зайлшгүй шаардлагатай болчиход байгаа байхгүй. Тэгээ сая манай дарга нарын ярьсан дээр нэмээд хэлэхэд бид нар одоо яг энэ байшин дотроо дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй оронд хаанч очсон хийгддэг зүрх судасны тусламж үйлчилгээнүүдийг үзүүлж чадаж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг ийм юм байна. Бид сүүлийн 2013 оноос хойш зүрх судасны чиглэлээр маш их шин тусламж үйлчилгээнүүдийг өөрийнхөө эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээнд нэвтрүүлж оруулж ирсэн. Урд нь бид хэм алдагдлаар хүмүүсээ эмчилж чаддгүй гадагш нь явуулдаг байлаа. Одоо бол хэм алдагдлыг хоёр янзаар бүр хамгийн сүүлийн үеийн технологиор эмчилдэг баг нь байж гэн, хүмүүст нь бүрдсэн байж гэн. Хамгийн гол нь одоо нөгөө жишээлбэл ангиографи аппарат гэдэг манад хоёр байдаг. Сая хамгийн сүүлд нэг нь эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар суйрлуулсан байж байгаа. Энэ хоёр маань хөрөлцөхгүй байгаа байхгүй. Нөгөө орон нутгаас орж ирж байгаа улсууд байдаг юм. Нөгөө яаралтай ирж байгаа улсууд ачаалал хийлгүй. Энэ хоёр лаборатори чинь ганцхан зүрх судасны ашигладаг, тарих судасны бас ашигладаг юм байна. Тэгэхээр жоохон хүртээмж хувьд нэгдүгээр ийм. Зүгээр ингийн үгээр хэлэхэд энэ аппаратыг өдөрт хэдэн цаг ажилуулахаас та нар хэдэн цаг ажилуулад? Бид нар ер нь баг 24 цаг ажиллаж байгаа. Уул нь бол гормороо бол гормороо бол эн чинь өдөрт нэг 2 3 ордны юм шиг байна. Өндөр хөгжилтэй орнуудыг нэг лабораторид шүү дээ. Хүрэлцээтэй газар бол тийм. Хүрэлцээтэй газар. Дунджаар 18-аас 20 цаг ажиллаж байна. Тасралтууд Дээр нь бид нар нэг юм бас би бол зайлшгүй ярих хэрэгтэй гэж бодоод байгаа. Ер нь бол зүрх судасны өвчин бол манад
өвчлөлөөр тэргүүлэх эхний 3-т явж гэн нас баралтаараа нэгт явж гэн гэж ярьж байгаа шүү дээ. Яагаад бид энэ ийм байгаа юм бэ гэхлээр бид энэ лүү төрийн одоо тэргүүлэх чиглэлийн бодлого бас байх ёстой. Тэгэхээр тэргүүлэх чиглэлийн бодлого дотор миний хувьд бол юу гэж хэрэгтэй гэхлээр зүрх судасны эмчнэрийн тоог ихсгэх заашгүй шаардлага байна. Тэгээ би саяхан нэг сонирхолтой бас судалгаа уншлаа. Тэр дотор юу гэж өгнө гэхлээр зүрх судасны эмчтэй эмнэлэгт очисон хүн өөрөөр хэлбэл эмчгүй газар зүрх судасны эмчгүй зүгээр дотрын эмчтэй газар очисон хүн хоёрын зүрх судасны эмчтэй газар очисон хүн амьдрах чадвар өөрөөр хэлбэл амьд үлдэх чадвар нь илүү байна гэж. Нас баралт 17% бага байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр зүрх судасны эмчгүй газрууд бас хаяа газрууд байж магадгүй манай орон нутагт эднэр байсан ч ганцхан газар ганцхан эмчтэй газар эднэр байгаа бах тийм. Яг нь олон биш нэг эмчтэй газар. Тэгэхээр тэрийг 2 болгох, 2-тойг нь 3 болгох зайлшгүй шаардлага байгаа. Ааха. Яг дараагийн хэлжээр болгох ёстой. Болгоё гэхээр яадгийн нөгөө төсөв мөнгөнд хүрэлцдэг юм уу? Эсвэл яг зүрх судасны тэр чиглэлээр мэрэгсэн эмчийнх нь тим эмчийг тавьчих гэхээр тим эмч нь байхгүй нь уу? Тэгэхээр ерөнхийдөө юм байдаг. Бид нар жил болгон одоо давтан сургах гэдэг асуудал яригдаж байгаа шүү дээ. Мэрэгшүүлэх, давтан сургах, төрөлжүүл сургах гэдэг. Энэ болгон дээр нэг квот тавиад яа тэгэхээр одоо манай тусламж үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагууд дотроос маань 20 байгууллагад сургалт ирэх чадвартай байдгийг. 20 байгууллага. Тэгэхээр тэр 20 байгууллага чинь бас хүний авд сургах хэмжээний чадах бас байгаа шүү дээ. Тэгэхээр тэр чадварт нь тохируулаад хүмүүсээ элсүүлж авдаг. Тэрнээс орё гэсэн бүх хүн орё гэхээр сургах болцоо байхгүй. Нэгдүгээрх асуудал энэ. Тэгэхээр хэрвээ төв бий болоод өргөжчих юм бол тэр сургах хэмжээ чинь тэр хэмжээгээрээ нэмэгдэнэ гэсэн. Нэгдүгээрх асуудал. Хүссэн хүсээгүй нэмэх шаардлага. Нэмэх шаардлага байгаа л гэсэн. Тэгээ хоёрдугаар асуудал бол тэгэхээр бас бид нар чинь төсөв хөрөнгөний асуудал яригддаг учраас оронтойг тэр болгон нэмэгдэж чадахгүй байдаг. А нэмэх ёстой гэдгийг бүгд мэддэг. 100 мянган хүн амтай газар хэдэн зүрхний эмч байх ёстой вэ гэдэг стандарт нь байгаач тэрэндээ хүргэж хараахан чадахгүй л байгаа даа. Тэгэхээр хүнээ бэлтгэх асуудал зэрэгцээд явж байна. Тэрний хажуугаар бэлтгэгдсэн байгаа оронтойтой хүмүүсээ бид нар бас байршуулж ажилуулах асуудал нөгөө талд нь явж байгаа. Тэгээ энэ бүгд бол хоёулаа юутай холбоотойг бол төсөв санхүүжилттэй шууд холбоотой байхгүй. Үнээр нэмэт хэлэхэд бол би эргээд нөгөө Люксембургийн төсөл рүү ороход энэ 18 жилийн хугацаанд зүрх судасны одоо чиглэлийн мэрэгчлэтнүүдийг маш олон давтамжтайгаар за мөн шинээр ингээд олон удаа бол сургасан гадаад дотоодод. Тэгээ үндэсний хэмжээний баг бүртгэсэн гэдэг байгаа шүү дээ. А тэгээ урд нь одоо ингээ харахад урд нь сурж ирсэн 5 жилийн өмнө те 10 жилийн өмнө сургагдсан эмчнэр маань хувийн эмнэлэг байгуулаад гарах ч юм уу. Тэгэхээр орон нутаг те эрүүл мэндийн байгууллагууд орон нутгийн засаг захиргааж гэсэн эмч мэрэгчлэтнүүдээ яг тэр тусламж үйлчилгээний дээрээ бас үр дүнтэй ажиллах тал дээр нь бас дэмжлэг үзүүлж бас хамтран ажиллах шаардлагатай байх гэж бодож байна л да. Тухайлбал одоо зүрх судасны үндэсний конференц гэхэд бол одоо энэ жил ихэд бол 17 дахь жилдээ ингээ өнөө маргаашгүй зохион байгуулагдах гэж байна. Яг тэр хэмжээгээр жилдээ нэг цуглуулж бас тэ үндэсний конференц хийхээс гадна тасралтгүй жилийн туршид бол маш олон төрлийн сургалтууд явагдаж байна. Мөн одоо гадны нөгөө зочин профессорууд төв эмнэлгүүд дээр ирээд те зааж сургасан хүмүүсээ одоо те шалгаад сургалт одоо мэс засал янз бүрийн үйл ажиллагаа хэрэгжүүлж байгаа ч гэсэн үндэсний хэмжээний одоо төв одоо 3 дугаар эмнэлгээс зүрхний маш олон багууд хөдөө орон нутагт ажилладаг. Одоо зүрхний хавхлын одоо эмгэг те судасны эмгэг төрөлхийн гажиг гэдэг ингээд багууд ингээд орон нутгаар ингээд ажиллаж байгаа. Энэ бол бүх санхүүжилт бол дандаа Люксембургийн дэмжлэгтэйгээр бас хэрэгжиж байна. Тэр бэлтгэгдсэн үндэсний хэмжээний боловсон хүчнээ доктор сууршилтай ажилуулна гэдэг хайгуу чухал асуудал шүү. Яаж тэр ажлын байран дээр ард түмэнд тэр одоо дураа өгч одоо ээлээ өгч ажиллах вэ гэдэг л хамгийн чухал. Тэгээд нэг хувийн эмнэлэг байгуулаад нөгөө төлбөртэй эмнэлэг байгуулаад явчихаар нөгөө ард түмний чинь хармаанаас өгөх юм байхгүй. Одоо жишээ нь ингээд яаж байгаа энэ Люксембургийн төслөөр бол одоо нэг аймагаас бусд нь бүгд 20 аймаг бол бүгд одоо маш өндөр түвшний зүрхний өнгөт одоо өнгөтэй яхаа гэдэг манай ард түмэн тийм яхаа явсан. Нодлон жил бол одоо 10 аймгийг ингээд шинэ яхаагаар төслийн одоо Люксембургийн санхүүжилтээр хангаж байгаа. Тэгэхээр заавал зүрхний яхаа илэх гэж 3 дугаар эмнэлэг рүү явдаг байсан, 1-р эмнэлэг явж исэн тэр урсгал бол бүгд зогссон байж байгаа. Орон нутагтаа харуулад орон нутгийн эмчнэр нь онцлоод зөвлөгөө авах бол шууд онлайнаараа те зөвлөгөө авахын боломж бүрдсэн байж байгаа. Тэгэхээр яг зүрхний эмчээр мэрэгшээд өшөө ингээд те давтан сургагдаад өшөө эхогоо хардаг болоод ирэнгүүт хувьдаа гарах ч юм уу ийм тохиолдлууд бас байна тий. Ганц цэцэг эмч нэм гэж. Тэгэхээр одоо яг зүрх судасны түн маань болоход бид нарт тусдаа маш их том дэмжлэг байдаг байхгүй юу? Яг үндэ манай дүүргийн усаагаар шиг хэрэгтэй. Яг манай зүрхний эмч нарыг одоо мэрэгшүүлэх чадваржуулах дээр энэ баг маань бас маш сайн ажилладаг. Гэтэл би түрүүн бас хэлсэн те
манай өрхийн эрүүл мэндийн төв буюу эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ гэдэг маань эднэрийн маань бас гол хөл. Гэтэл одоо яг энэ хүмүүстэйг бас мэрэгжил арга зүгээр хангахад бол зайлшгүй одоо энэ байгууллага маань одоо яг бие тааж байгуулагдаад бүр ингээд тогтвортой ажиллах нь маш чухал байгаа. Бид нэр бодож нөгөө сайдын гаргасан туршаад өдөртөмжийн дагуу ерөөсөө нэг л арга гаргачлаар бүгдээрээ хийдэг. Гэтэл өшөө цаашаа бид нар байнгын давтан суралцах, байнгын мэдлэг чадварыг нэмэгдүүлэх шаардлага бол 109-аар бол тавигддаг. Тэгэхээр яалтчгүй одоо яг энэ зүрх судасны түн маань бол ерөөсөө ингээд цогцороо байгуулагдаад ингээ явах юм бол бас бидний одоо хүсэж байгаа тийм ээ өвчлснийхэн дараа биш хүмүүсээ иргэдээ өвчлөхөөс өмнө эрсдлээс нь сэргийлэх энэ юуг бол бид бас хийгээд ишөө бас зүрх судасны гаралтай улбаатай одоо өвчлөл эндэгдлийг бууруулахад маш чухал гэж үзэж байна. Тэгэхээр яг энд бидний ярьж байгаа зүйл дээрээс нэг зүйл хүмүүс бодож байгаа. Ингээ бүх газруудад сайжруулах хэвээр тоног төхөөрөмж өгсөн эмчнэрийг сайжруулах хэвээр гэж байгаа бодлоо бас яагаад нэг төвийг заавал барих хэвээр байгаа юм бэ гэж ойлгодож магадгүй шүү дээ. Тэгвэл бид нэр өнөөдөр анханд одоо аймаг дүүрэгт ажиллаж байсан эмчнэр өнөөдөр зүрхний явахаар ажиллаж байсан үгүй чадахгүй байсан. Өнөөдөр зөвхөн зүрхний ЭКГ гэдэг аппараттай тэрийгэ бичээл уншаал ингэжсэн бол өнөөдөр бүгдөө 4D яхаа 3D яхаанууд дээр хараад тэрийг уншаад мэдээд эмчилгээний тактика хийгээд дээрэс нь өшөө тэрэн дээр нарийн тодруулах юм байх юм бол төвтэйгээ харьцаад ингэ явж байгаа. Тэгэхээр технологи маань яаж яах вэ гэхээр дээрээсээ доошоо нэвтэрч эхэлж байна. Нэгүгээр хэлбэл төвөөсөө аймаг дүүргийн эмнэлгүүд рүү нэвтрээд өшөө анхан шатнд нэвтрээд явчихж байна. Өнөөдөр анхан шат даралтыг одоо хэрхэн яаж хянж авчих уу гэдгээр бүхэл бүтэн удирдамж хэрэгжүүлээд явж штэ. Тэгэхээр энэ маань юу хэлж байгаа гэхээр тэр төв чинь өнөөдөр дэлхийн хэмжээнд очиод хүрээд өшөө илүү нарийн технологиуд нэвтэрж байгаа амиг хийдэг болохын тулд энэ одоо хийж байгаа энэ процессууд манай дүүрэг аймгийн нэгдсэн эмнэлгүүдээр хийгдэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар энэ маягаар ингэж технологио шилжүүлэх бид нар одоо нэг яриад байгаа шүү дээ. Энэ дэлхийн нийтээр хувьсгал болж байна, дөрөв дэх хувьсгал болж байна, аж үйлдвэрийн шинжилгээ ингээд. Тэгэхээр энэ их технологи шинжлэгдэж байгаатаа зэрэгцээд манай технологи бас сайжирж явхад доошоо шилжсэн энэ технологиуд нь хүрээд авах юм бол иргэд маань өөрийнхөө гэртээ ойрхон тэр газараас авах ёстой тусламжаа авчаад нарийн технологи өшөө өндөр шаардлагатай юмудаа болохоор нөгөө зүрх судасны төв дээрээ ирээд хийлгээд явах юм бол биднээс гадаад явах шаардлагагүй болно. Тэгвэл өнөөдөр тэр их мөнгө Монгол улсаас гарахгүй Монгол улс руу байгаад эргэлдэх юм бол эн чинь бүхий л талаараа дотоодын төтгөн бүх юмд нөлөөлөд эргээгээд эрүүл мэндийн системдээ нөлөөлөх ийм болцоог дэмжиж өгөх юм байна. За баярлалаа. Өнөөдрийн 128 эрүүл мэндийн хэлэлцүүлэг нэвтрүүлэгт маань ирж бас энэ зүрх судасны өвчлөлтөд ард иргэд яаж өөрсдөө одоо эрүүл байдлахын төлөө яаж анхаарах ёстой юм. Эрүүл мэндийн салбар нь одоо бас ямар асуудлаа шийдэх ёстой юм бэ гэдэг дээр бол бас нэлээд гарц гаргалгаатай зүйл ярьсан бахаа гэж бодож байна. Та бүхний бас ажил амжилт хүсье. Ингээд дараагийн 128 эрүүл мэндийн хэлэлцүүлэг нэвтрүүлгээр уулзъя. Баяртай үзэгчтэй.